Иргэд олон нийтийг соён гэгэр бол хүүхдийг соёлоурлагаар дамжуулан нийгэмшүүлж ахуйн соёл хамтдаа амьдрах үе зургах. Эцэг эхчүүдийн хүүхдийн өмнөө хүлээх үүрэг хариуцлагыг нэмэгдүүлэхэд зөвлөгөөний гол зорилго нь оршиж байна. Мөн хүүхдийн анхдагч соёлын орчин бий болгох байгууллагын эцэг эхийн зөвлөлийн үйл ажиллагааг хэрчмжүүлэхээр зорж байна. Монгол өв соёлоо мэдснээр дээрээс нь соёл урлагийн одоо энэ чиглэлээр одоо үгдийн тодорхой секс дугуйланд хамрагдаад энэ чиглэл энэ төрлийн боловсрол эзэмсэрэ хүүхд мань өөрөө тэр одоо үгдийн өв тэгш одоо хүмүүжил эзэмших одоо тэр тухайн одоо яриад байгаа зүйлүүд хуулинд бичсэн бичээгүй маш олон зүйлүүд байдаг шүү дээ. Одоо гол руу үнсээ хийж болохгүй ч гэдэг юм уу тэгвэл нүгэл бол нэнгүүл одоо энэ бүгдийн учир холбогдлыг одоо зөв тайлбарж өгснөөр хүүхд өөрөө бас би ингэж болохгүй юм байна. Би ингэвэл ийм одоо хуулийн хариуцлага хүлээлэх юм байна гэдэг ядаж тийм боловсрол мэдлэг одоо эзэмших юм давуу тал хоёр дахь давуу тал нь гарч ирж байгаа. За гурав дахь нь юу гэхээр тэр одоо тэр хүүхдийн сул чөлөөтэй байгаад байгаа. Тэр буруу зүйл татагтаад байгаа. Хорт одоо зуршил давтаад байгаа. Тэр цаг хугацаагийн тэр соёл борлог урлагаар одоо юу гэдэг цаг завын зарцуул болсноор хомж өгч байгаа. Ингэснээр тэр хүүхд төр гэмтрэг зуршилд өртөхгүй байх, тэрнээс хол байх нэг нөхцөлийг бүрдүүлж өгч байгаа учраас соёл урлагийн байгууллагатай хамтард өнөөдрийн зөвлөгөөний хамтар зохион байгуулж байна. Энэхүү зөвлөгөөнөөс хүүхэд гэр бүл дээлтэй байгууллага хамт олон байхад анхаарч гэмтрэгээс өртчлэн сэргийлэх тухай зөвлөмж гаргалаа. Зөвлөмжөд гэмтрэгийг эрх бүхий байгууллагад мэдээлэх соёлд төлөвшүүлэх, ажилтан албан хаагчдыг хүүхдтэйгээ хамт чөлөөт цагаа өнгөрүүлэх боломжийг нэмэгдүүлэх, багш удирдлагуудтай уулзах боломжийг бүрдүүлэх талаар тусгасан байна. Хүүхдийн хүмүүжил, тэр хүний хэн болж төлөвшөх, цаашдаа хэрхэн амьдрах нь болоо хамгийн эхэлж гэр бүлийн орчинд ингэж болдог юм. Процесс учраас эцэг эхүүддээ бид хамгийн эхэлж ажиллах нь хамгийн зүйтэй. За цаашлаад албан боловсролын систем гэдэг нь сургуулийн өмнөх боловсрол буюу цэцэрлэгийн сурагчдаа ямар үг хэллэгийг хэжлүүлэх юм, ямар дуушлагыг сургах юм, ямар үлгэр одоо найраглал зан заншлыг зааж өгөх юм. Цаашлаад ерөнхий боловсролын бага анги, дунд анги, ахлах ангид ямар одоо хичээлийн агуулга төр өөрчлөлтүүд оруулахын гэхэнтэйчлэн олон үйл ажиллагаанууд ингэ зохион байгуулагдана. Тэгэхээр өнөөдөр эцэгхийн зөвлөгөөнөөс гарсан зөвлөмжөөсөө бол албан бус буюу одоо гэр бүлийн орчинд хүүхэд одоо хамгааллын бодлого цаашлаад хүүхдийн төлөвшөл монгол хэл соёлоо сурчлан таниулах өвлөн уламжлуулах зан заншлаа одоо сургах энэ тал дээр одоо соёлын яам ямар бодлого барьж ажиллах юм бэ эцэгчүүдийн оролцоо болон үүрэг ямар ах юм бэ гэдгийг ярилцсаж байгаа. Гэр бүлийн нөлөөлөл асар их байдаг. Одоо манайхан ярьдаг штэ хүүхэд бол нэг гэр бүлийн толгойд тухайн гэр бүлийн одоо амьдрал ах ямар байна, эцэгхийн харилцаа, хандлага ямар байдгүй хүүхэд бол ерөнхийдөө яг тэмхэл төлөвшөлтэй байдаг. Тэгээ гэр орондоо ямар төлөвшөлтэй байгаа хүүхдүү гэдгээс шалтгаалаад тухайн сургуулийн завхаргаа анги удирдсан багш бас тий тэр хүүхдтэй одоо яаж ажиллах вэ гэдэг бас хөтөлбөр төлөвлөгөөс тусдаа гардаг л та. За нийслэл Улаанбаатар хотод төдөөгийн Монгол улсын нутаг дэвсгэрт үйл ажиллагаагаа явуулж байгаа бүх байгууллага аж ахуй нэгж иргэд эцэг эхчүүд хамтдаа хүүхдийн эсрэг гэмт хэрэгтэй тэмцэж хүүхдүүдээ элдв эрсдлээс хамгаалахыг зөвлөгөөний үеэр уриалж байна.